Дорн тамгийн засаг даргын санаачилгаар 100,000 хөлөмж төслийг 5 дахь жилдээ хэрэгжүүлж байна. Төслийн хүрээнд 2020-2023 онд орон нутгийн төсвийн 1.4 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар 828 ширхэг хөлөмжийг иргэдэд олгожээ. 100,000 хөлөмжөд хамардаад маш их баяртай байна. Одоо тэгээд юу амьдрал энэ ч одоо жирийн ногоо тариад бас давгүй л амьдрал тусны мөр болдгийм чи хөлөмжөнд тарихаар бол одоо улам илүү л юу амьдралганд маань хэрэг болох байх л гэж бодож байна да. Тэ маш их баярлж байна хөлөмжөнд хамрагдсан да. Тэ хөлөмжлүүдэд нөгөө хөлөмжөнд хамрагдах хүсэлтэй өгчөөснө эсвэл энэ жил анхудаа өгч нөө? Ноднын бас хөлөмжөнд хамрагдхаа өргөлөө өгсөн байгаа. Тэ энэ жил харин одоо өргөлгийг маань хүлээж авч одоо ингээд хөлөмж авах гэж ирээд байж байна. Одоо баяртай байна. Хэрвээ гэрээний үүргээ бийлүүлэхгүй 3 жилийн дотор энэ 3-5 жилд хөлөмжөө зориултээр нь одоо ногоо төрж ашиглаагүй байх юм бол хөлөмжөө буцааж мөнгөө төлнө шүү дээ, тий. Сая 700,000 төгрөгө буцаад төлнө. Эсвэл хөлөмжөө буцааж өөх ийм зохицуулттай. Ер нь иргэдийг өргүүлдүүлэх хариуцтай болж байгаа. Ягаад гэвэл энэ өөрөө орон нутгаас одоо олгож байгаа энэ 90% хөнгөлт гэдэг бол маш том боломж шүү дээ, тий. Тийм учраас энэ яг хуу 90% үн чөлөөлгөөс илүү үр ашиг ач тус үүний ард байгаа. Ягаад гэвэл олон иргэн эрүүл хүн сэргэлж байна. Үүний хэрээр одоо иргэдийн маань эрүүл урт наслах энэ зүйл дээр хувь нэмэр оруулж байна гэсэн үг. За энэ онд орон нутгийн төсвийн 719 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар 410 ширхэг хөлөмжийг нийлүүлж байна. За төслийн хүрээнд иргэн аж ахуйн нэгжид нийлүүлсэн хөлөмжөөс 2.8 гадал байд тариалалт хийгдэж 2023 оны хамгаалагдсан хөрсийн ургацын 77.7% нь 100,000 хөлөмж төслийн хүрээнд иргэн аж ахуйн нэгжид нийлүүлсэн хөлөмжөөс хураагдсан байна.